За сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлээр бид Паскалийн гурвалжны талаар үзэх болно. За тэгэхээр Паскал гэдэг маань бол За Паскалийн гурвалжин. За Паскал гэдэг маань бол Францын математикч байгаа. За энэ хүний үүсгэсэн одоо олж нээсэн гурвалжин юу юм бэ гэхээр за энгийн бид нар бол гурвалжин гэдэг бол ингээд гурван талтай дүрс гэж бол мэднэ. А энэ хүнийх бол болохоор тоон гурвалжин байгаа. Өөрөөр хэлбэл хамгийн дээд оройд нэгийн тоо байдаг. За тэгээд адил хажуудах гурвалжин буюу хоёр хажуудлын хоорондоо адилхан гэсэн үг. Хоёр хажуудлын хоорондоо адилхан. За тэгээд энэ гурвалжнууд ингээд үргэлжлээл байдаг. Доош байгаа. Хязгааргүй үргэлжлэх адил хажуудах гурвалжин. За тэгээд энэ гурвалжны дотор талд нь байгаа тоонууд нь болохоор дандаа нийлбэр тоонууд байна. Юуны нийлбэр вэ гэхээр жишээ нь энэ хоёр тооны нийлбэр энд 2 байна гэсэн үг. А дахиад энэ хоёрын нийлбэр энд 3-ын тоо, энэ хоёрын нийлбэр энд мөн адил 3-ын тоо байна. За мөн дахиад энэ гурвалжин бол өмнө хэлсэнгээд хязгааргүй доошлоо яваад доошд жоон энд 4-ын тоо, энэ хоёрын нийлбэр 6, энэ хоёрын нийлбэр 4 гэх мэтсэнгээр ингээд доошоо явдаг ийм гурвалжин байгаа. За энэ гурвалжныг одоо юунд хамгийн хэрэгтэй вэ гэхээр бид нар 10 жилдээ айлгур дээр хурангу үржүүлэхийн томьёо гэж үздэг. За хурангу үржүүлэхийн томьёон дотор маань болохоор нэг ийм томьёо байдаг да. А дээр нэмэх нь Б-ийн квадрат тэнцүү хэд байдаг вэ гэхээр а энэ нь А квадрат дээр нэмэх нь 2AB нэмэх нь Б-ийн квадрат гэж задардаг. За энэ задаргаа нь болохоор А дээр нэмэх нь Б-ийн 2 зэргийн задаргаа тий. За тэгвэл одоо энэ нь Паскалийн гурвалжинтай ингэж харгалзуулж болно. Одоо мөр мөрөөр нийтлээ дугаар өгчээ л дээ. Эхний дугаар дээр 0 гэдэг дугаар өгөөд индекс өгчээ тий. 1 2 3 4 5 гэж зам мөн адил ингээд доошоо бол ингээд хязгааргүй явна гэж тооцъё. За тэгэх юм бол энэ хоёрын тоотой байх юм бол энэ задаргаагаар задарлаа гэсэн үг. Энэ задаргаа. Өөрөөр хэлбэл энд нэгийн тоо, энд нэгийн тоо байх юм бол зөвхөн өмнөх коэффициентүүдийн авбал 1 дээр за нэмэх тэмдгийг тавихгүй зөвхөн тоогийн тавих юм бол 1 2 1 буюу яг энэ 2 дугаар 2 индекс тоонууд ингэж гарч ирж байгаа гэсэн үг. За эндээс хэдүүлээ цаашаа доошхон үнэн байх нь үгүй гэдэг шалгаад үзье. За мөн 10 жилд бид нар А дээр нэмэх нь Б-ийн кубыг боддог. За тэгэхээр А дээр нэмэх нь Б-ийн куб нь бид нар шууд цэжилждэг. За юу байдг вэ гэхээр А куб дээр нэмэх нь 3 А квадрат Б нэмэх нь 3 АБ квадрат дээр нэмэх нь Б-ийн куб байдаг. За мөн айдл одоо энэ өмнөдөг айдлахын зөвхөн коэффициентүүд энэ буюу яг энэ ховсөгчийн урталд байгаа тоонуудыг энэ доошоо бичих юм бол юу болох вэ гэхээр энд 1 3 3 1 буюу бидний 3 дугаар индекстэй 3 дугаар дугаартай тоотойг адилхан гэж гарч ирж байна. За үүнтэй адилаар одоо бидний хэддгээр 10 жилд энэ томьёог нь үздэггүй ч гэсэн А дээр нэмэх нь Б-ийн 4 зэргийн задрагыг бид нар одоо эндээс олж болно. За энийг олохын тулд бид нар өмнөх коэффициентүүдийг нь мэдчихэж байгаа. Энд бол 1 байна. Тэ? За нэгэн арталт нэг үсэг байх хэвээр. За тэр үсэг нь одоо яг ямар одоо ямар үсэг байх вэ гэдэг хэлэл одоо эндээс харъя. За энийг хэлэлээ ягаан маркераар бод бичээ. За тэгвэл энд А-гийн 3 зэрэг, А-гийн 2 зэрэг, А-гийн 3 зэрэг, 2 зэрэг, 1 зэрэг гэснээр энд А-гийн тэг зэрэг байна. Ямар ч тооны тэг зэрэг нэгтэй тэнцүү байна буюу энд нэгийн тоо тавих юм бол 1 Б-ийн куб болж байгаа. Тэгэхээр энд А-гийн эхэлж байгаа тоо нь энэ тоотойгоо тэнцүү байна гэсэн үг. Энэ хідэн зэрэг байгаатайгаа тэнцүү байна. Тэгэхээр энэ чинь 1 А-гийн 4 зэрэг байх нь байна. Энэ дээр энэ дээр нэмэх нь энэ чинь 4 болохоор урталтаа 4-ийн тоотой 4 А-гийн одоо хідэн зэрэг болох вэ гэхээр А нь 1-ээр багасад энд Б-ийн 0 зэрэг байснаа энд Б-ийн 1 зэрэг болж дээ. Тэгэхээр энд А-гийн 3 зэрэг Б болно гэсэн үг. За дараа нь 6-гийн тоо байна. Нэмэх нь 6-гийн тоо. Тэгэд А-гийн 2 зэрэг Б-ийн 2 зэрэг. А нь ийшээ 1-ээр багасад Б нь 1-ээр нэмэгдэж байна гэсэн үг. За дахиад нэмэх нь 4 тэ 4 А-гийн 2 зэрэг байснаа 1 болсон. 1 зэрэг гэдгийг бол бид нар тэмдэглэдэггүй болохоор энд А гэж чинь тэгэд Б-ийн 3 зэрэг болно гэсэн үг. За энэ дээр нэмэх нь дахиад одоо 4-ийн арт нэгийн тоо. За нэгийг бичихгүй байсан ч болно. Энд Б-ийн 4 зэрэг А-гийн
тэг зэрэг бол наагийн тэг зэргийг бас бичихгүй байж болно. А тэг юм бол энэ нь зарим дахиад доор нь бичих юм бол А дээр нэмэх нь Б-ийн дөрүн зэрэг гэдэг нь А дээр нэмэх нь Б-ийн дөрүн зэрэг гэдэг нь А-гийн дөрүн зэрэг дээр нэмэх нь 4А куб Б дээр нэмэх нь А 6 нь А квадрат Б квадрат дээр нэмэх нь 4А Б-ийн 3 зэрэг дээр нэмэх нь Б-ийн 4 зэрэг гэсэн үг байна. За энэс одоо хэдүүлээ коэффициентүүдийг нь дооталт нь бичих юм бол энтэйгээ бас яг адилхан болно. Энд 1 4 6 4 1 буюу энэ дөрөвдүгээр индекстэй тэнцүү болж байна. За одоо ингээд хэдүүлээ А дээр нэмэх нь Б буюу хоёр тоо нь хоёулаа эерэг байх тохиолдолд ямар байх вэ гэдгийг нь ингээд олж мэдсэн. А дараагийн хичээл дээр бол А-аас хасх нь Б-ийн квадрат ямар байх вэ? А-аас хасх нь Б-ийн 3 зэрэг ямар байх вэ? А-аас хасх нь Б-ийн 4 5 6 7 зэргүүдийн тэмдгүүд нь яаж өөрчлөгдөх вэ гэдэг талаар үзэх болно.